бойлер тулж шүү. Ала. Woo! Clip it guys, clip it. Ой, сайн нэг бууцсан шүү, Коро. Clip игэрээ сайн нэг. За. Ара ара. Сайт нь битэд нэг гоо. Хоёр аа маа. Битэд нэг аа гадар ганцхан. Шаптар ороод л би аа дүр гоош. Сайт нь битний амьд тоош. Сайт сайт. Хуу! Би бүр ямар амар урчна. Эд фор эсвэр хайцах саартий тош гард. Наах дээ. No scope бэ. Клип, клип. Клип чар, клип чар, клип чар. Бунк хийхин, бунк хийхин, бунк хийхин. Нур амир нур. Хоёр удаа ноускоп хийч атвар. Би биш ахов. Би ноускоп талч. Хаяа. Манай нэвлэн дээр яаж шууд тахтан дээр. Наач бит нүгдлэх нүгд. Аа гадар. Аа би хөлдсөн биш. Өө тэр ард хоёулын ноосон байгаа байхгүй юу? Дахиад нэгийг хөлдсөн байж болох шүү. Үл ахаж шин. Please come out. Эко юм. Careful. Mid. Mid, mid, mid. One sweaky, one sweaky. Throwing fire. Миний яг зүүн тал руу нэг орцсон. Forklift and sweaky, forklift and sweaky. Where is he? Where? He's inside. Squeaky? Okay. Сайн бейтэнд орсон болов? Do you think that bait worked? Yeah. I can drop one if anybody needs. Yeah, orange. I think I need it.